Цэргийн ёслолын жагсаалт оролцох бүртгүү үүрэг гүйцэтгэхэд бэлэн. Цэргийн жагсаалт командлагч Нэлбаатар Энхбаатарын Хүндэт ерөнхийлөгчийг! За, ирээ хэд хонож? Бид Оросын холбооны улсын Москва хотод ирээд 14 хонож байна. Ирээд бэлтгэл сургалтаа төлөвлөгөөний дагуу хангаад маргааш Улаан талбай дээр хэд удаа алхах вэ? Улаан талбай дээр 3 удаа, шөнийн 2 удаагийн парад, нэг удаагийн өдрийн параданд алхсан байна. Нийтдээ бие бүрэлдэхүүн нийт 80 цэргийн албаагч ирсэн билүү? Тийм, нийт удирдлагын бүрэлдэхүүн ороод 80. Яг алхах бүрэлдэхүүн бол 75. 70, замаантайгаа 75 байна. 75 болж байгаа, тийм. Урд нь бэлэг сайхан чинь алхаж ирсэн, тийм. Би өмнө яг Оросын холбооны улсын улаан талбайд алхаж байгаагүй. Алхаж байгаагүй. Тийм, энэ удаа анх удаа оролцож байна. Манайхаас урд нь улаан талбайд алхаж ирсэн хэн байгаа лээ? Улаан талбайд 70 жилийн ёгоор Баттулга Турандаа, Ловын Баттулга Турандаа. Одоо энд байгаа юу? Энд байхгүй байгаа. Энэ алхаж ирсэн албан хаагч нар юм байна. Энд алхаж ирсэн 7 цэргийн албаагч байгаа. Тийм үү. Өмнө нь улаан талбай дээр алхаж ирсэн туршлагатай. Энэ Цэрэнбат алхаж ирсэн биз дээ? Цэрэнбат алхаж ирсэн. Цэрэнбата. Цэрэнбат. Урд нь хэдэн он алхлаа? 20 он алхлаа. Тийм, Ялтын 75 жилийн ёгоор алхаж ирсэн. Тийм. Чи ч одоо өндөр хэд лээ? 92. 92. Хамгийн өндөр хэдтэй байгаа? 96 тайгаа, метр 96 тайгаа. Доод нь 85 таа. Тэгээ доод нь 85 80. -аас 96 хооронд. Би ч одоо 80 таа хүн шүү дээ, тий. Хоёр дахь алхах чинь манай энэ нэлээд туршлага ярьж байгаа үстэй. Аа, тийм. Манай Цэрэнбатын хувьд яг энэ жил хоёр дахь алхаж байгаа. Маш туршлагатай, яг үндсэн чиглүүлэгчээр явж байгаа. Тэгээ хоёр дахь алхаж байгаа хүмүүс нэлээд туршлагатай. 7 цэргийн албаагч байгаа. Нийтдээ хэдэн хайрцаг алхах юм шиг байна? Нийтдээ гадны бол 13 улс оролцож байгаа. 13 улс. Тий. Оросын холбооны улс нийтдээ 12 3 мянган цэргийн албаагч оролцож байгаа гэсэн мэдээлэл авсан. Яг хайрцагны тоо бол одоогоор мэдэгдэхгүй байна. Нийтдээ 70 хайрцаг оролцох юм шиг би тийм мэдээлэл авсан. Тэгээ 70 орчим. Гандраа генерал та нааш. Нийтдээ хэдэн хайрцаг алхаж байсан бэ? Нийт Оросын холбооны улс дээр нь гадаадын 13 улс 73 хайрцаг. 73 хайрцаг. Маргааш одоо 5 сарын 9-ний ёслолын жагсаалд оролцох юм. Зэвсэг техник бүхий оролцоо, тийм ээ. Тий. За, тийм хямартай алхах штэ Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэгчдийн ерөнхий командлагч, за Батлан хамгаалгын сайд бид нар төв талбай, улаан талбай индэр дээрээс үзнэ. Та бүгд байгаа, тий. Та бүхэн үнэхээр Монгол цэргийн одоо сүр жавхлааг сайхан харуулна шүү.